Shavik, Turkmenistan is showing its score. Drive man, stay. Ихний тоглоход энэ. За, хураад ганцаараа гарсан да 6 дугаар тоглогч нь зүрсэн. Яг л тэр чинь аргалаа. Шуу шидсэн. Ихний тоглоход хамгаалсан. Цингэл шал гэж хэлж байна. Аршаага шуу шидсэн. Зайн хац. Айдлуудаа дараа давсаа да. Харин бидний хүчтэй. Тэгвэл яг л хаалгачиг чиглэж ирсэн байх. Тамар бийгдэг. Кейсон. Яин дээр ягаад нэг томч үлдээчихвээ. Харин бидэг зарим бидэгчнийг ганцаараа тууж хагаад гинти гинти толгоноодыг гүйцэтгэлтэй. Тэг амжилттай гүйцэтгэдэг. За дамжиж хийсэн дээр сэ бидгүй хаалгачиг ганцаар гарсан. За ямар богн хусаанд олон та хоолтой тгийж байгаа сүүлийн тоглоом амжилт болчихоо. Ямар юм удаан зүтрээ. За ариун бизнесийн Эрдэнэ. Орт хоёр орж ирсэн байна. Зя ингээд тоглолтын эхнийг бол оржээ. За голдооч одоо маш том хамгаалтын алдаа гаргасан да. Үнийг нь Түркменстаны багаас өршөөсөн гэдэг. За 25 дугаартай Түркменстаны багийн шилдэг тоглолчдын нэг Алишкеро. Гадарлаар хипхоп юм ухаалаг дамжуулт байсан байна. За ингээд энд нэг тоглогч хов хоолсон байсан. Боломжоо ашиглаад баруун талд нь шидчихжээ. За тавдар зүүр гасан тавдар зүгөл. Гангстер Монголын шоуг явуулсан талбаа дөрөвдөө үлдчихвэ. Гурлаа тийм ээ. За тав эсрэг. Тав эсрэг гурван үлдсэн. За энэ ч одоо төсөөрөлтэй дээ. За дутуу цэвэрсэн дээ. За талбайч одоо хамгийн дуртай тамирчид байна да. За ингээд төсөөлсөн байгаан хамгаалагч ороозоо. Аньсаа хойшдгийг бодолоо. За энэ тэмцээний хин шалгалт нь оруулсана. За сасруу шидсэн. Хоёр үлгийн завсраар ноцчээ. Ямагд баг маре дуукич хоёр тоглогчийг аргасч хичээсэн. За хандсан доо. За маш гоё боломж гараад үлдээ те. За хоёр нэг. За монгийн баг удаас хийх удаа удаа үлдсэн зингэлээ да. За ихний үед үсгэд Монголын шөшөө хоёр голыг авсан. Хоёр дахь үед маш гоё дамжуултыг гаргаж өглөөлөө. Баквар за тэгээд цингээд. За дахиад боломж гарч ирсэндээ Монголын шөшөө мөнхөөр хөөлөв. Хоёр хоёр өгөх юм хийгээд. За Туркменстаны багийн хамгаалалт алдаа гаргасан. Тэгээд тэндээс Назар Розов. За Туркменстаны шишөөг явуулж хүний илүү олон цааш тооноо хэлцээ. 3-2 боллоо. За Face Off Post Travic Danjofson. За Сердар Дурдаев шууд урагшаа гарсан да. Яа, аюултай төсөлтөө. Төсөлтөө шишөө үүсгэдэг. За хана үлдээсэн дээ. Бакбаяр. Бизгүн. За чигээрээ бий болсон шишөө. Өрхтөд орсон орд тоноо хэлсэн 3-3 бодлыг зүйлээ.
Аан хэр хүмүүс бүгдээ баярлуулсан. Уухад болсон. Туудлаас нь босчихсон юм болтыг. Монголын шөвшөөгийн зад болсон юм шиг байна. Аа мөн ч юм уу. Түр Арта өгсөндөө бид болсон мөн таны ажур. Назар Розов. За, Розов сайн боломжийг олгочихлоо доо. Розовын дамжуулалтаар Пакистаны шигшөөг тоолох цаг дөрөвөр болгоо. Яг хийх болсон байна. За чинь зор боо. Мухаев ин тоттоо. За Мухаев хадгаруу шидсэн хаалганы урд хийх байсан болтоо. За хэцраваа болохгүй. Эсвэл болсон болоо. Мухаев болсоо шидсэн тий. За хаалганы урд байсан тоглогч юм бэ. За дишкэр байжээ. Яг ота амтас болсон байна. За энэ зүгээр тодорхой. Яа тийм байна. Тото баг ялгч. За баг ялгч. Тэг үзсэн учраас. Чинь зөвхөн зүрэлсэн. За энэ ота хатны тоглоог Монголын багийн зүгээс гүйцэтгэлээ. Ариун бэлгийн шидэг. Гоолын чадвар өнцөг үзүүлэлтээр тавны сүм хапахтаа. Ариун бэлгийн шүү. Чухал гоолыг оруулсан. Затта ер нь яг юм тоглоо хийхгүй байсан даа тэгээд. Хүн төгтөө анаа хүн өрн байна оо хамаагүй хэрэг тоглооны санаастгын сайн байсан Монголын багаас хоёр цаг хавтур бодож ойртуулсан. Ямар гоо нарийн цогвэ. Яг өөрийнхөө за тийшээд одоо хийх хавчих цагаа амхаар өгсөн байна даа гэж бодсон. Энэ тань чиг аргасан, хоёрыг аргасан. Урд дээр гадарсчээр зогсон болох юм уу та. Гуниом, Андри Верди амжилттай барьлаа. За тоглолт Туркменистаны шигшөөгийн талбад үргэлжсэн. За ихний тавта Туркменистаны шигшөөг талбад оруулж ирж байна. Исаев, Розов, Житяко. Нэг тоглогчийг оруулж ирээд илүү үсэндээ. Одоо тэгээ нэг гол оруулж ирэх, хоёр гол оруулж ирэх ялгаа байхгүй учраас тоог тэнцвүүлэх алхмыг хийнэ. За эндээс бол одоо Туркменистан шатыг салгаж чадсан юм бол хоосон алхамд гол оруулах боломж бүрдэнэ. Хоосон алх Бидний ардтнаас орж ирлээ. Яа бидний ингээд. Яс өөр чадвар хэрэгтэй байна. За дургай байсан байна. Цанхэр өндөр ур чадвар гарчээ. Зэр бүний өөрчлөлтөө. Дамжуулах хэрэгтэй байлаа да. Заага мөнгөн метаатай. Туркменистан улсын баг тамирчид бүгд өндөр магтаа боллоо. За болсон бол ерөөд хангалттай гэж ойлгох юм аа. Яаж хэлэн баярлаж байгаа тогом үчир таамаар сарж байгаа ха. Үнхээр хүмүүс чинь хамбаа дээр нь хөгжөөл дэмжлэгийн хэрэг өнө хожих. Бидний үүд чинь маш том даалгавар байлаа та. Монголчуудын үүд хүчтэй өсөлтөд чинь байж чадлаа. За ингээд таамаар харж байгаа бох тийм ээ. Туркменистаны баг тамирчид ийм үнцэнтэй очиж бас одоо аваагүй утсан байгаа. Тэгээд чансаагаараа